юмнаас дандаа сайн талыг нь сургамжтай талыг нь харах гэж хичээж байна. Нин хэцүү байх, би өвдөд байх, би зовоод байх гэх юм бол улам л хэцүү л ажиллаа шүү дээ. Тэгэл хүн болгоны ингээл тусалж байгаа, сэтгэлээ гаргаж байгаа. За мөнгө явуулаагүйсэн чинь ингээд амар олон группээр шеэр хийж байгаа чинь бүр амар том тусах. Тэр болгоныг бүр ингээд нөгөө мэдрэх амар гоё. Ингээд одоо хавдар мавдар гэж ярингууд амар аимшиг юм сонсож байгаа гэсэн энэний хажуугаар би бүр хизээч мэдэрч байгаагүй тийм их юу гэдэг нь. Сэтгэлийг, хайрыг, туслалцааг, саппортыг мэдэрч байгаа байхгүй. Баргийн хүн багийн мэдрэхгүй шүү дээ. Тэгэхээр бас амьдралын нэг сонирхолтой experience юм. Намаг нар мандах гэдэг. 17-ны 9 сард анх Чех улсад ирсэн сурахаар засгийн газрын тэтгэлгээ хөтөлбөрөөр уг нэрсэн. Жижиг хотод хилний бэлтгэлд суугаад тэгээд 18-ны 9 сараас Бурнад техник их сургуульд сурахаар очсон. Мэдээллийн технологийн чиглэлээр. Тэгсэн чинь нэгдүгээрт хил бүтэн жил сурсан хэрнээ ингээд лекцэнд ороод сунгуут ерөөсөө юу ч ойлгохгүй. Тэгэхээр дээрээс нь нөгөө мэдээллийн технологи чиглэлээр учраас бидэл проектууд айгүй хийх шаардлагатай. Тиймэрхүү асуудлуудаас болоод эхний семестрээс яаж ийж давсан. Хоёр дахь семестрээ бол арай чадаагүй. Тэгээд сургуулиас олсон чинь нөгөө тэтгэлэг маань цуцлагдчихж байгаа юм. Тэгээд хуваараа сурах болоод хуваараа сурахаар чинь нөгөө бичиг баримт арай өөр өвд юм байна л да. Эрүүл мэндийн даатгал дор хаяж бүтэн жилээр хийх ёстой гэдэг. Даатгалын газрууд харж аваад айл хямдхныг нь болоод арай гайгүй нөхцөлтэй гэл үе шв. Тэгээд даатгалаа игээд ингээд жинтан болоод наашаа нодны 9 сард нүүж ирээд тэгээд хичээлдээ суугаа. Хичээл бол айгүй дэжгүй яваад байгаа. Хөтөлбөр наа хаамаагүй гайгүй хөнгөн надад яг таарсан миний төвшний хөтөлбөр. Дээрээс нь хил мэл айгүй дэжүүлц. Тэгээд энэ дээрээ айгүй айтаа мэдс. Тэгсэн чинь 11 сарын үеэс л нэг сониг юм тэнцвэр муутаа болж ирэл. Тэгээд нуруу баг зэрэг өвдөдсэн тэрийг яг нэг удаан сууж хичээл хийж байгаас болж ийн гэж удаад үзсэн л хэрэг. Тэгээд за ер нь семестр дуусаа нэг эмнэлэг мэмлэгээр явъя да. Ингээд хуваарай даатгалтай болсон чигээ даатгалын карт зүйлэл үзүүлчихдэг гэсэн гээл. Тэгээд 22-нд семестр дуусаад 24-нээс 1 сарын 2-нд хүртэл би эмнэлэг төвтчихэж байгаа байхгүй юу? Тэг шинэ жил мэлэр чи яг он гарахад та гав ганцаарх нэмлийг өрөөнд солиод цохороо хараал гарч ил. Тэг MRI-ны дүн гарсан чинь нэгэд хүзүүний дагуу 12 см өрттэй ойролцоогоор тийм хавдар бай. Ваа гайхаж байгаа юм чи. Юу болоо яаж яваад ингээ хавдартай болчих тийм ингээ. Гарал үүслийг бол тодорхойлох боломж байхгүй. Тэгээд эмчээс асуу. Одоо тэгээ яах вэ гэсэн чинь одоо тэгээд аль болох хурдан хагалгаанд орох хэрэгтэй. Ингээ удах тусам чиний энэ нөгөө хөлний мэдээгүй байдал чинь ингээ улам ихсээд бүр сунгач болж магадгүй. Тэгээд за хагалгаа хийлгийо. Тэгээд орох гэсэн чинь за уучлаарай таныг хүлээж авах боломжгүй байна. Яагаад гэхээр даатгалын компаниас чинь таны хагалгааны зардлыг даахгүй гэсэн. Оншилгооны хэрэг чинь бол төлцсөн. Хагалгааныхыг бол даахгүй гэсэн. Тэг яагаад гэдгсэн чи. Таныг болохоор ингээд шинэхэн үйлчлүүлэгч дөнгөж 9 сард манай үйлчлүүлэгч болсон. А тэгээ хавдар чинь бол зөвхөн ингээд л үүсчдэг юм биш. Бид нартай гэрээ хийхээс өмнө хавдартай байсан байх боломжтой гэж үзээд байгаа юм байна. Юу гэсэн үг вэ? Би чи ингээд чехэд ирээд ив ирүүл хүн ирсэн. Анх ирээд ингээд бүрэн шинжилгээнд хамрагдсан. Тэгээд ирүүлсэн. Тэгээд дөнгөж сайн би энэ шинжилгээ үеэр мэдлээ шүү дээ гэсэн чи. Та тэгвэл тэр даатгалынхаа газар очиж тэр хэлсэн дээр хаа. Хуваараа мөнгө төлөөд хаалханд орно гэвэл хэд болох нь асуу. Хурдан хийлэг гэсэн чи аль болох ямар нэгэн байдлаар мөнгө олоод хийлэх чи. Тэгээд дараагаар нь тэр даатгалтаа очироо тэгээд. Тэгээд хаалгаандаа орох гээд 2 сар ирсэнд очиад
12-нд хагалаанд орсон. Хагалааны дараа ингээд яг сэрсэн чим ингээд эндээс доошоо мэдээгүй. Эндээс дээшээ бүр хитрхи мэтрэг. Ингээд зүгээр хувцсан бутсан ингээд нуглараад ингээд дарагдсан биш тэр хүртэл амар өвддөг. Яг хагалааны дараа ингээд цэжнэс доошоо мэдээгүй болсон байж хад үнэхээр асаргаа сувилгаа л супер. Тэгээд эмнэлгээс гарахаа өмнө хүн бас юу яасан? Юу танаас нөгөө авсан хавдрын дээжийг ингээд шинжилээд үзсэн чинь ийм 3 дугаар шатных байна аа. 3 дугаар шатных нь юу вэ гэхээр дахин давтагдах асар өндөр магадaltaй учраас яалтчгүй радиотерапи юу тухайн эмчилгээ хийлгэх хэрэгтэй юм байна. Тэгээд ингээд даатгалын асуудалтай гэж мэдчихээн аа. Гэтэе ер нь бол хийлгэсэн дээр тэгээд тухайн эмчилгээ нь хэд орчин болох юм бэ гэсэн чинь ойролцоогоор 350 мянга. Тэгээд тэр нөгөө хагалгааны үлдэгдэл 189 мянга, радиотерапины 350 мянга. Тэгээд яг тэр эмнэлгээс хэвтчих та гарахад ч бас нөгөө хэвтсэний физик эмчилгээний мөнгө гэж төлнө шүү дээ. Тэр нь 60 эдэн мянга үлээ. Тэрийг яг нөгөө гарахтаа болохоор шууд төлөх ёстойсэн болохоор тэгээд нэг сандралцчихад ингээд хувьс болоход өгцээ. Тэгээд би бол уулын айгүй дургуутчихсан юм хүн хүний өмнөөс өвдцсэн биш дээ. Ингээд мөнгө төгрөггүй юм хаа таашаа чинь гэж бодож. Тэгээд за бас энэ их мөнгийг ингэж аргалж олж өгч байгаа хичээгээ бодоод бас айгүй хэцүү санагдаж байна л тэр чинь. Ханд бай эхлүүлээ гээд Google фондын дээр эхлүүлээ. Тэгээд тэрийгээ ингээд Facebook дээр ширглээд тэгсэн чинь ерөөсө тэр чинь 4 сарын 20 хавцаа гэж бичсэн. Сарын дотор ингээд нийт зардал маань ерөнхийдөө тооцож үзснээр урчсан байдлаар шүү дээ нэмэгдчих магадгүй 800 7000 орчим болж исэн. Тэгээ сарын дотор 500 мянга орчим цуглуурч 63% нь цуглуурчж байгаа хэрэг. Тэгээ бүр ингээд яг жинхэнэ нөгөө элег нэгт гэдэг үгэн чинь үнцнийг мэдэрч байгаа юм чинь. Тэгээ ерөн сарын дотор юм их мөн цуглуурчаад тэгээд ашгүй нөгөө юугаа радиотерапиныхаа үеийн эмчилгээнийхаа урдчлахыг төлөх боломжтой болоод эргээд төлөөд энэ хугацаанд ер нь бол өвчин мөвчнөөс олж би юу гэсэн нэг ч уйлж мөйлж ингэж сэтгэлээр унаагүй угаасаа залуу хүн эрүүл болно сайхан эмнэлэгтэй сайхан газар байна ямар азар энд ирсэн бэ яс юм дээр баг энэ цаанасаа хувь тавилан гэж байдаг бол намайг сурах гэж биш би эмчлэх гэж ир гэсэн юм уу хайш ингэж удагдчих юм чи ер нь тэгээд хүнд даах зовлон л өгөгддөг байх гэж бодод байдаг би бүр ингээд нөгөө өдөр алга ингээд мөнгө шилжүүлсэн бичээл явж байгаа хгүй бүр ингээд хүн нэг болгонд ингээд өдөөс нар цаал баярлаа гэж хэлмээр байгаа боловч ихэнх хүмүүсийн ерөөс огт талихгүй хүмүүс хгүй би одоо жишээ нь урд нь ингээд фэйсбүүкээр л нэг юм хандвай аюу ингээд явдаг шүү дээ тэгэхэд бол ингээд чимээгүй боломжоор 5-10 мянган төгрөг шилжүүлчихэл тэгэл өнгөрчдөг гэсэн ерөөс шэйрэлж мэрэлдэггүйсэн баг Тэгвэл чи одоо өөрөө ингэж яваад ирэнгүүт шэйрлэн гэдэг чинь sharing is caring гэдэг чинь яг үний юм байна гэдгийг мэдээд байгаа хэрэг. Хүмүүс хамгийн гол анхаарах юм тэр нэг ганц хоёр жилийн тэр ганц 2000 коронавирус болоод тэгээд ингэж бүр 100-200 мянгаараа хохирох үе. Тийм болохоор нарийн өөрөөс нь нарийнлгүй хамгийн сайн даатгалыг хийлгэж явах хэрэгтэй. Тэгээд ер нь юмыг ингэж нам журмаар нь явахд бол л нөгөө зүү ябал зөөлөн зөөлөн замбуулын гэдэг шиг уулан зүгээр тусахгүй би ч гэсэн тэгээ нэг хэдэн корон дээр нарийнлахгүй гайгүй одоо бэсэпэг анханасаа хийлгэсэн бол тээ ийм асуудал ингээд танд манд гуугаад явж яахгүй шүү дээ маш их баярлалаа ингээд шүтгэн орж агаад Чамд айрын бүр их ёстой их баярлалаа тэр холоос ингээд юм өгдөөр бороотой өдр ирээд ийм ярилцлага авсан